Үгүй, одоо яалчгүй л одоо эрээ хулганы арьсыг наранд өлгөж хатаасаа л гэж дуулаад байх шиг байх яа. Яа. Та одоо ямар зовлонтой юм бэ? Яг унтах гэсэн хөгжим орилуулаад байгаа. Ямар та сонсдогч биш дүлий байж байгаа. Үгүй, чи сонсон хой. Үгүй, яалчгүй л энэ эрээ хулганы арьсыг наранд өлгөж хатаасаа л гэж дуулаад байгаа үү? Та хөгжмөө болио. Би жаа унтмаар байна штэ нэг. Юм сонсдогч юм шиг нэр. Үгүй, энэ одоо бас нэг дүлий нэрлээ. Наад хөгжмөө болио боль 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 боль. Яг унтмаар байна. Чи явах болоогүй юу? Хөө, дүлий годлоо. Хүүч. Дүлий минь ээ хөөе. Би тагларчээ. Яалчгүй л одоо тэгж дуулаад байна та. Э? Хөөч. Аа! Юу хийж суугаа юм бэ? Сайхан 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 зусч байна уу? За, чи ч одоо юу бичиг данс болоод сууж байгаа юм бэ? Аа, энэ үү? Энэ манай нөгөө хүүхэд. Аа? Манай нөгөө хүүхэд ээ. Сургуульд орохоос өмнө энэ дууг заавал сурна гинэ хоо. Үгийг бичээд өгөөл гээд байсан. Ба янзын үгтэй дуу байна хоо. Чамаар бичүүлдэг нь яагаан бэ хөөч? Аа, би нэг харъя наадах чинь. За, юу юу гэнэ вэ? За, бач одоо юу гэнэ вэ? Дааганд чирэгдэж өгсөн хүүхдийнхээ өлгийг чихээд сайхан хүлэг минь санаа муутай юм аа. Хаач байсан чамаагаа хайруулын тавганд шаргаан. Чи хайруулын тавган дотор яаж жаргаах гээд байгаа юм бэ чи? Тэгээ янзын янзын үгтэй дуу байх юм аа хоо. Энэ юу гэнэ вэ? Эрээн хулганы арьсыг наранд өлгөж гатаа. Бажа баж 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 баж. Одоо аюулгүй сайхантай хэрнээ. Үг нь одоо сонин болжээ. Чи одоо эрээн хулган хаанаас олоод үзчихвэ? Аа, бүр яг тэгж дуулаад байна хөөе. Але би чамаас арай илүү сонсноо. Але наадах ажиллуулаад наадах би сонсъё. Аа, за тэг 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 тэг. Але Аа. але ажиллуулаад. Бүр яг тэгж дуулаад байгаа. Аа, ийм юм байх гэдэг. Бэ чи бүр зөнжээ. Чиний наад хоёр навч чинь бүр нүх болжээ үгүй минь. Энэ чинь эрээ гэгээн тулганы галыг наранд өргөд тагсан гэдгийг байхгүй юу? Аа. Би мэдэх юм байна. Манайд үг нь байгаа юм байна. Ингэж бичиж болохгүй. Би авчир зөгөмж ингэж бичвэл чи шоронд орно. Аа. За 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 за. Цаав цаав. За, бүр нэг амар юм боллоо хоо. Гой хой. Аа. Танай хөгшнийг өнөө сумын төв рүү эмнэлэг рүү явлаа гэж дуулдуу. Гүй үгүй, тэр чинь манай эмгэн эмнэлэг рүү явсан юм байхгүй юу? Аа. Би одоо танай хөгшнийг л эмнэлэг явлаа гэж бодоод байсан юм аа хоо. Үгүй юм байж таа хоо. Гачин суу сонинтой доо. Аа. Би мөн хачин сонинтой ирлээ. Аа. Дүлий дондваа. Дүлий дүлий бас дүлий штэ. Цаадах чинь мөн гөгшинтэйгөө буцаад сөөргөн сууцсан гин. Аа, тэгнэ тэгнэ тэгнэ. Тэр хоёр чинь бүр тэгж сал сарних гээд байсан хоёр л доо хоо. Хэзээ ч таар тоглодоггүй байсан юм. Насны бөгсөнд аштай юу даа? Ёстой ёстой хэлээд юу өгөхгүй. Таар тохирохгүй залуу улсууд эртэцхэн шиг салж сарнисан дээрээ хөө. Одоо салахгүй юм гэнэ дээ. Одоо тэр хоёр иргэд нийлнэ гэж байхгүй аа хөө. Зунжлаг сайхан. Сайхан сайхан. Хөөе. Би одоо энэ Гансыг танай нөгөө өвөг эцгээс чинь л одоо чамд өвлж ирлээ л гэж дуулаад байсан. Тийм үү? Худлаа худлаа. Наадах чинь манай өвөг эцгээс өвлөж ирсэн байхгүй юу? Би одоо танай өвөг эцгээс л чамд өвлөж ирсэн байх л гэж бодоод байсан. Танай өвөг эцгээс тэгвэл чамд өвлөгдөж ирээгүй байх наа. Тэгэж хүмүүс худлаа яриад байгаа юм. Миний өвөг эцэг юм байхгүй юу? Аа, тэгвэл биш юм байж. Энэ ч одоо Ягуунзэр хутагтын хоорог шүү дээ хөө. Ерөнхийлөгч өгөө юу? Тэ. Хой. Засгийн газар огцорсон юм гинүү? А харин хой тэг дууллаа. Гэхдээ одоо загсаар л одоо бороо орсон гэх юм аа. Аль улсад юм аа тэр чинь хой аа? Хэн шорон дарав? Загас загас. Өдөө эртээ том том загаснууд л одоо тэнгэрээс орлоо гэж дуулдаад байсан. Энэ бас сонсоодохчаа дүлий юм байж аа. Тэр шоронгоос салахгүй. Тэр ер тэр удам нь тийм. Байгаль хангаач бүр янз бүр болжээ хөө. Би бас нэг юм мэдээд байгаа юм. Аа шагнуулаа юу? Болж болж. Тэр тех байсан. Аваа гайгүй хүүхэд байсан юм аа хөө. Тэр гаргүй. Өнөө юу чинь юу юу? Тэгсэн тэгсэн. Яац өдөр вэ? За манай нутгийн хамаг дүлийчүүд нэг дор сууж явах шивтэй. Энэ хоёртой ярьсан дор хад чулуутай ярьвал арай дээр байдаг юм дөө. Аа сайхан. Сайхан зусч сайхан зусч нөө хүүхэн. За суу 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 суу. Төлөөлөгч хөө. Яасан хол морилж явах юм дээ? Сайхан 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 зусч байна уу? За аав ээж нь сайн биз дээ хүүхэн. Гой хой. Танай хэд нөгөө хойд голдоо ол зусч байна уу? Жамс тэндээс нүүхгүй, тэндээс хөдлөхгүй ёстой. Аа, сайхан нутаг, сайхан нутаг хоо. Сайхан нутаг аа. За хүүхэн. Цаа цаа. Элүү. Ам лангаж яваа байлгүй дээ. Цаад янжин гөгшний чинь тарлан чарын хулгайч аваа явчих. Аа. Цаад янжин гөгшний чинь тарлан шарын хулгайч аваа явчихжээ. Хээ. Янжин шалдан гүгэд юу? Яаж байгаа юм бэ? Зөнөг залууч байгаа юм байх та. Аа? Биш ээ, биш. Янжин гөгшний тарган шарын хүн аваа явчих хүн хүн. Хүн шалдалсан гэж байна. Аа, тэгнэ, тэгнэ, тэгнэ. Тэр өөрөө шалдлахгүй аа. Тэр хаанаас өөрийгөө нүцгэлээгүй вэ? Тэр ёстой. Хэн шалдлаа юм болоо хүүгээ? Хэн шалдлаа? Биш ээ, биш, биш. Би шалдлаагүй гэнэ. Аа, энэ хаанаас шалдлах вэ хөө? Энэ чинь хариуцлагатай ажил хийдэг хүүхэд байхгүй юу хөө? Яг уу. Үгүй хэн юм болоо? Үгүй ээ, гүү гүү ингэ. Тэр янжин гөгшний тарлан тэр тарлан шар энэ үгэр мэдэх үү? Үгэр эвэртэй. Яагаад өвс иддэг үү юу? Мал. Үгэр. Тэр үнийг чинь хүн шинэ ирээд хулгайлаад аваад галаа хаячихсан байна. Аа! Үгүй энэ аль хэзээний юм яриа яваад байгаа хүүхэд байж тээ хөө? Язооны юм ярих. Олдоогүй юм уу? Олдоогүй байж. Олдоогүй маань. Тэр мөн эзэн олдоогүй юм баг. Мэдчихсэн юм уу? Аль хэзээ язааны тийм юм болоогүй юу? Оо. Хм. За за. Юм юм идэж хүүгээ. Эй! Оо. Ид ид ид. Үгүй үгүй. Юу? Сэжигтэй хүн харагдвал надад хэлээрэй. Шээгээд ирье гэнэ. Биш. Тэг тэг. Биш ээ, биш. Сэжигтэй хүн харагдвал надад хэл дуулгаарай. Ээ. Энэ бас сонсгол муутай болоодчих хөө. Хар залуугаараа. Та нар одоо ажил ажил гэж яваад л юм шүү дээ. Ёстой ёстой ёстой. Би явлаа, явлаа. Гэхдээ чи айл хойморлон явж шээж яах нь чи? За болио. Баяртай баяртай. Одооны хүүхдүүд үг авахаа байжээ. Харин сайхан залуу хүүхэд. Машинтайгаа явж шээдэг болсон юм байх даа. Байх ой. Тэр Янжин хөгсний тарлан шарыг ер нь хэн нухаавлаа? Аа, тэр их холоос сунгасан гар байх уу? Аа, тэр их холоос. Холоос сунгасан, холоос сунгасан. Үгүй, манай энэ голоос л одоо энэ нутгийн хөлийн дээс гаргаад өгөх сүүхээтэй залуус ч байхгүй юм даа. Даач нэг байхгүй байх аа. Ёстой үзээд буцаагаад өгье гэсэн ч байхгүй. Үнхээгүй хэдэн залуусаар дүүрчээ хөө. Хойш. Өнөө хөсрий дашийн хүү нудраг ганжид цаадах чинь цэрэгт явахаасаа өмнө овоо давлан хөдөлмөр янзтай байсан. Ээ хой. За тэр тарлан шарыг нудраг ганжид л нэг нухуул нухаа. Магадгүй. Хөрөлгүй эднэрийг айлын хоттой хонин дотроос очиод нэг өнчин ишиг тунгаад ирээ гэвэл аа. Яаж зүрхэн дэлсэж салгалж байх болоо? Баг хөрхийг айлгацсан. Нудраг ганжид л нэг нухуул нухна. Магадгүй. Ганжид. Цаадах чинь цаадах гүйтсэн байж мэд. Чадахгүй. Өнчин ишиг чуулгаж чадахгүй мэдэв үү? Юу гэнэ вэ? Ганжид тэр Янжин эмгэний тарлан шарыг нэг өдөр хусна гэж ярьж байсан гэж шүү. За тэр шүү. За тэр би бүр нэг эдсэн татаад мэдээд байсан юм аа. Үгүй. Цогч. Чи тэгэл хүний хэлсэн юмыг хооронд нь хутгаж явдаг юм чи? Чи ямар тогоо шанааны хэрүүл хийдэг чавганцоо чи? Үгүй. Хэлсэн л бол хийдэг л аавын хүү дээ хоо. Тэ хиймортой хүн шүү. Аа та ер нь. Цаа чинь ер нь гөвдсөн байхаас ихгүй дээ. Сэхгүй. Оош тамнэ. Тэр чинь өөр хүн авцсан байвал яах юм бэ? Өөр хүн авцсан байвал яах вэ? За тэгвэл хой. Туваагаас орж ирээд туугаас гарснаас гарцаагүй. Магадгүй. Туваа биш. Туваагаас магадгүй шүү нэ. Сүүлийн үед ер нь энэ туваагаас аваа гайгүй даруйн залуус орж ирээд мал туугаад л гардаг болж аа да. Хойш. Их холоо сунгасан гар болов уу гэж бодогдоод байна. Аа энэ дорнод хэнтий. За дарганг чигээс л сунгацсан гар шиг санагдаад байгаа юм даа. Адам хиймортой залуучууд танатаг даа. Аа мөн хиймэрлэг болсон даа хөө. Ээ манай энэ хэдийг харахгүй юу? Манай энэ хэдээс бүр хамаагүй дээр аа. Бай хоош. Бай тэр газраас нэг сохор догсон чамаагүй л нэг хүргэнтэй болох юмсан даа хөө. Хэдээ яхаа хэдээ. Эднэрийг харахаар ёстой ой гутаад байх. Хүмүүс цаашаа хар. Чамаа харахаар бөөлж цутгаад байна. За зөнөг минь битгий зөнөглөөд байгаарай. Үгүй тэрийг чи өөр хүн авцсан байвал яах юм? Манай нутгаас авцсан байвал яах юм бэ? Тэгвэл ганжид. Ганжид. Ганжид нэг нутгийн залуусын нэрийг өөд нь өргөн доо хөө. Цаадах чинь гөвдсөн юм байна шүү. Энэ урд Аа. манай хушуун ноён Хой. Донд гэж нэг шилийн сайн хэрийг хөөж явуулснаас хойш манай энд ч одоо сайрын заяа гомдоо төрөөгүй гэж ярьдаг юм байлаа шүү дээ. Тэрнээс хойш тасарсан шүү, тасарсан. Аа. Тасраагүй тэр шилийн сайн хэр чинь манай нутагт төрчөөд байна, ойлгож байна уу? Манай нутагт төрчөөд байна. Тэр үхрийг чинь хэн авдгийг? Айгуу айлынх нь хүн авцсан байвал яах юм та хоёр? Аа? Айлынх нь хүн авцсан байгаа биз ээ? Аа? Айлынх нь хүн авцсан байгаа биз дээ? Яагаад юм бэ? Айлын хүн юм уу? Айлын хүн гэвэл одоо энэнээс өөр юм байх вэ? Гэхдээ энэ шиг юм олзны Япон шиг эрийг аа? Янжин эмгэний тарлан шарыг хулгайлаа гэвэл хүн үнэмшихгүй аа? Нохой золоож гिचээшээ. Арай өөр хонхтой залуусын хэлдэг юм аа. Яах вэ? Ёстой. Ёстой жоохон мөн. За, та хоёр сонсч тэр чинь тэгвэл би авцсан. Аа? Би авцсан юм аа. Нудраг ганжид л нэг авсан байх магадгүй аа. Болц. Харин тэрний оронд чамайг айлын хүүхдийн агаарын шар булаажаа гэвэл мань мэт нь одоо итгэх юм даа. Чам шиг эмээлээсээ өндөр даваа давж үзээгүй. Ёстой. Эхнэрээсээ өөр хүнтэй танилцаж үзээгүй эрийн хийдэг ажил биш аа. Биш шүү. Шал өмнөө хүн хийдэг юм. Та хоёр сонсч би толгойг нь гаргаад ирвэл яах юм? Аа. Би толгойг нь гаргаад ирвэл яах юм бэ? Мө хоёр зөрөг нэр их жаргал ойлгож байна. Би одоохон заа юу. Хөөш хөөш. Хой. Гэхдээ энэ нэг юм аа. Үгүй чамд тэр шарын толгой байтугай гიშгсэн газрынх нь шороо ч олдохгүй аа. Ёстой үнэн үнэн үнэн. Харин тэр шарыг амьд сэрүүн байхад нь чи харсан бол чиний ямар сэрэг байсан юм аа хүмүүн. За одоо харж байгаарай 201 би одоо толгойг нь гаргаад ирнэ мэдв үү? Одоо харахгүй юу? Одоо энэ залуучууд мөн хамаагүй мөрөөддөг болжээ. Аа дураараа ярих юм аа. Ёстой ёстой. Ямар ч 201 харж байна уу? Харж байна уу? Энэ юу? Энэ юу вэ? Энэ юу? Харж байна уу та нар? Би танай нутгаас төрсэн шилийн сайн эр байна. Энэ юу? Би шилийн сайн эр нутгаас чинь төржөөд байна. Харж байна уу? Шилийн нэг мөн байгаа үстэй. Мөн байна уу тагваа? Мөн мад байсан даа. Шилийн сайн нутгаас чинь төрчөөд байна. Ойлгосноо та нар? Харж байгаа үстэй. Шилийн сайн эр байна. Харж байна уу? Энэ биш үү? Энэ биш үү? Аа хүртэхүү мөн аа. Шилийн сайн эр гэдэг чинь ер нь чам шиг ийм амархан баригддаг хүнийг хэлдэг юм биш аа. Би шилийн сайн эр байна. За амрыг ирээ. Айхтар шүү шилийн сайн эр За тав. За за за. За наа толгоогоо аваад төлөөлөгчийгөө дагаад аймаг руу зардалгүй явцгаа мэдэв үү? За айхтар сайн шилийн сайн эртэй боллоо байна харин. Шарын толгой өргөд байхгүй сайн эр ч гэж байдаггүй хаа. Тоглодоггүй байсан юм. Насны бөгсөнд аштай юу да? Ёстой хэлээд юу өгөхгүй. Таар тохирохгүй залуу улсууд эртэхэн шиг салж сарнисан дээрээ хөө. Одоо салахгүй юм гэлээ. Одоо тэр хоёр иргэд нийлнэ гэж байхгүй аа хөө. Зунжлаг сайхан. Сайхан сайхан. Мөгой. Би одоо энэ ганцыг танай нөгөө өвөг эцгээс чинь л одоо чамд өвлж ирлээ л гэж дуулаад байсан. Тийм үү? Худлаа худлаа. Наадах чинь манай өвөг эцгээс өвлөж ирсэн байхгүй юу? Би одоо танай өвөг эцгээс л чамд өвлөж ирсэн байх л гэж бодоод байсан. Танай өвөг эцгээс тэгвэл чамд өвлөгдөж ирээгүй байх наа. Тэгэж хүмүүс худлаа яриад байгаа юм. Миний өвөг эцэг юм байхгүй юу? Аа, тэгвэл биш юм байж. Энэ ч одоо Егүүнзэр худагтын хоорог шүү дээ. Аа. Ерөнхийлөгч өгөө юу? Тэ. Хой. Засгийн газар огцорсон юм гинүү? А харин хой тэгж дуулдлаа. Гэхдээ одоо загсаар л одоо бороо орсон гэх юм аа. Аль улсад юм аа тэр чинь хой аа? Хэн шоронд оров? Загас загас. Өдөн эртээ том том загаснууд л одоо тэнгэрээс орлоо гэж дуулдаад байсан юм. Энэ бас сонсоодчих дүлий юм байж аа. Тэр шоронгоос салахгүй. Тэр ер тэр удам нь тийм. Байгаль хангаач бүр янз бүр болж аа хаа. Би бас нэг юм мэдээд байгаа юм. Аа шагнуулаа юу? Болж аа болж. Тэр тех байсан. Аваа гайгүй хүүхэд байсан юм аа хөө. Тэр гаргүй. Өнөө юу чинь юу юу? Тэгсэн тэгсэн. Яац өдөр вэ? За манай нутгийн хамаг дүүлийчүүд нэг дор сууж явах шивтэй. Энэ хоёртой ярьсан дор хад жолоотой ярьвал арай дээр байдаг юм дөө. Аа сайхан. Сайхан зусч сайхан зусч байна уу хаа. За суух. Хар залуугаараа. Та нар одоо ажил ажил гэж яваад л юм шүү дээ. Ёстой, ёстой, ёстой. Би явлаа, явлаа. Гэхдээ чи айл хойморлон явж хийж яах нь чи? За бүл. Баяртай, баяртай. Одооны хүүхдүүд үг авахаа байжээ. Хайран сайхан залуу хүүхэд. Машинтайгаа явж хийдэг болсон юм байх даа. Бай хой. Тэр Янжин хөгсний тарлан шарыг ер нь хэн нухаавлаа? Аа, тэр их холоо сунгасан гар бах уу? Аа, тэр их холоос. Холоо сунгасан, холоо сунгасан. Үгүй манай энэ голоос л одоо энэ нутгийн хөлийн дээс гаргаад өгөх сүүхээтэй залуус ч байхгүй юм даа. Даач нэг байхгүй байхаа. Ёстой үзээд буцаагаад өгье гэсэн ч байхгүй. Өнхөө хэдэн залуусаар дүүрчээ хөө. Хойш. Өнөө хөсрий дашийн хүү нудраг ганжид цаадах чинь цэрэгт явахаасаа өмнө овоо давлан хөдөлмөр янзтай байсан. Ээ хой. За тэр тарлан шарыг нудраг ганжид л нэг нухуул нухаа. Магадгүй. Хөрөлгүй бид нарыг айлын хоттой хонин дотроос очиод нэг өнчийн шиг туугаад ирээ гэвэл аа. Яаж зүрхэн дэлсэж салгалж байх бол аа? Баг хөрхийг айлгацсан. Нудраг ганжид л нэг нухуул нухна. Магадгүй. Ганжид. Цаадах чинь гүйтсэн байж мэд. Чадахгүй. Өнчийн шиг тулгааж чадахгүй мэд үү? Юу гэнэ вэ? Ганжид тэр Янжин эмгэний тарлан шарыг нэг өдөр хусна гэж ярьж байсан гэж шүү. За тэр шүү. За тэр би бүр нэг эдсэн татаад мэдээд байсан юм аа. Үгүй. Цогч. Чи тэгэл хүний хэлсэн юмыг хооронд нь хутгаж явдаг юу юм чи? Чи ямар тогоо шанаганы хэрүүл хийдэг чавганцоо чи. Хэлсэн л бол хийдэг л аавын хүү дээ хоо. Тэ хиймортой хүн шүү. Аа та ер нь. Цаа чинь ер нь гөвдсөн байхаас ихгүй дээ. Сэхгүй. Хөөш тамнэ. Тэр чинь өөр хүн авцсан байвал яах юм бэ? Өөр хүн авцсан байвал яах вэ? За тэгвэл хой. Туваагаас орж ирээд туугаад гарснаас гарцаагүй. Магадгүй. Туваа биш ээ, биш. Туваагаас магадгүй шүү нэ. Сүүлийн үед ер нь энэ туваагаас аваа гайгүй даруйн залуус орж ирээд мал туугаад. Одоо яалчгүй л одоо эрээ хулганы арьсыг наранд өлгөж хатаасаа л гэж дуулаад байх шиг байх яа. Яа. Та одоо ямар зовлонтой юм бэ? Жаахан унтах гэсэн хөгжим орилуулад байгаа. Ямар та сонсдогч биш дүлий байж байгаа. Чи сонсоо хой. Үгүй яалчгүй л энэ эрээ хулганы арьсыг наранд өлгөж хатаасаа л гэж дуулаад байгаа. Та хөгжмөө болио. Би жаахан унтмаар байна штэ нэг. Юм сонсдогч юм шиг нэр. Үу энэ одоо бас нэг дүлий нэрлээ. Наад хөгжмөө болио боль. Жаахан унтмаар байна. Чи явах болоогүй юу? Хөө дүлий годлоо. Хүүч. Дүлий минь ээ хөөе. Би бүр тагларчээ. Яалчгүй л одоо тэгж дуулаад байна та. Хэ? Хөөч. Аа! Юу хийж суугаа юм бэ? Сайхан зусч байна уу? За чи ч одоо юу бичиг данс болоод сууж байгаа юм бэ? Аа, энэ үү? Энэ манай нөгөө хүүхэд. Аа? Манай нөгөө хүүхэд ээ. Сургуульд орохоос өмнө энэ дууг заавал сурна гинэ хөө. Үгийг бичээд өгөөлгөөд байсан. Ба янзын үгтэй дуу байна хөө. Чамаар бичүүлдэг нь яагаан бэ хөөч? Аа, би нэг харъя наадах чинь. За юу гэнэ вэ? За бад одоо юу гэнэ дааганд чирэгдэж өгсөн хүүхдийнхээ өлгийг чихээд сайхан хүлэг минь санаа муутай юм аа. Үгүй Хаа ч байсан чамайгаа хайруулын тавганд шаргаан. Чи хайруулын тавган дотор яаж жаргаах гээд байгаа юм бэ чи? Үгүй янз янзын үгтэй дуу байх юм аа. Энэ юу гэнэ вэ? Эрийн хулганы арьсыг наранд өлгөж гатаа. Бажа баж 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 баж. Одоо аюулгүй сайхантай хэрнээ үг нь одоо сонин болжээ. Чи одоо эрийн хулгана хаанаас олоод үзчихвэ? Э бүр яг тэгж дуулаад байна хөөе. Але би чамаас арай илүү сонсноо. Але наадахаа ажиллуулаад наадахаа би сонсъё. За тэг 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 тэг. Але Нэ. Але ажиллуулаад. Бүр яг тэгж дуулаад байгаа. Хаамаг ийм юм байх гэдэг. Бэ чи бүр зөнжээ. Чиний наад хоёр навч чинь бүр нүхэн болжээ үгүй минь. Энэ чинь эрээ гэгээн тулганы галыг наранд өргөд тагсан гэдгийг байхгүй юу? Аа. Би мэдэх юм байна. Манайд үг нь байгаа юм байна. Ингэж бичиж болохгүй. Би авчирч өгөмж ингэж бичвэл чи шоронд орно. Аа. За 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 за. Цаав цаав. За бүр нэг амар юм боллоо хөө. Гүй хөөе. Аа. Танай хөгшнийг өнөө сумын төв рүү эмнэлэг рүү явлаа гэж дуулдуу. Гүй үгүй, тэр чинь манай эмгэн эмнэлэг рүү явсан юм байхгүй юу? Аа. Би одоо танай хөгшнийг л эмнэлэг явлаа л гэж бодоод байсан юм аа хөө. Үгүй юм байж таа хөө. Гачин суу сонинтой доо. Аа. Би мөн гачин сонинтой ирлээ. Аа. Дүлий дандваа. Дүлий дүлий бас дүлий штэ. Цаадах чинь мөн гөгшинтэйгөө буцаад сөөргөн сууцсан гэнэ. Аа, тэгнэ тэгнэ тэгнэ. Тэр хоёр чинь бүр тэгж сал сарних гээд байсан хоёр л доо хөө. Хэзээний та суу суу суу. Төлөөлөгч хүү. Яасан хол морилж явах юм бэ? Сайхан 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 зусч байна уу? За, аав ээж нь сайн биз дээ хүүхэ. Гой хой. Танай хэд нөгөө хойд голд ол зусч байна уу? Мм. Жамс тэндээс нүүхгүй, тэндээс хөдлөхгүй ёстой. Аа, сайхан нутаг, сайхан нутаг хөө. Сайхан нутаг аа. За хүүхэ. Цаа цаа. Элүү. Аман лангаж яваа байлгүй дээ. Цаад Янжин гөгшний чинь тарлан шарын хулгайч аваа явчих. Аа. Цаад Янжин гөгшний чинь тарлан шарын хулгайч аваа явчихжээ. Хээ. Янжин шалдан гэдэг юу? Яаж байгаа юм бэ? Зөнөг залгаж байгаа юм байх даа. Аа? Биш ээ, биш. Янжин гөгшний тарган шарын хүн аваа явчих хүн хүн. Хүн шалдалсан гэж байна. Аа, тэгнэ, тэгнэ, тэгнэ. Тэр өөрөө шалдлахгүй. Тэр хаанаас өөрийгөө нүцгэлээгүй вэ? Тэр ёстой тэр. Хэн шалдлаа юм болоо хүүгээ? Хэн шалдлаа? Биш ээ, биш, биш. Би шалдлаагүй гэнэ. Аа, энэ хаанаас шалдлах вэ? Хөө? Энэ чи хариуцлагатай ажил хийдэг хүүхэд байхгүй юу хөө? Яг уу. Үгүй хэн юм болоо? Үгүй ээ, гүү гүү ингэ. Тэр Янжин гөгшний тарлан тэр тарлан шар энэ үхэр мэдэх үү? Үгэр эвэртэй. Яагаад өвс иддэг үү юу? Мал. Үгэр. Тэр үнийг чи хүн шинэ ирээд хулгайлаад аваад гадаа хаячихсан байна. Аа! Үгүй энэ хэзээний юм яриа яваад байгаа хүүхэд байж тээ хөө? Язон юм ярих олдоогүй юм уу? Олдоогүй байжээ. Олдоогүй маань. Тэр мөн эзэн олдоогүй юм баг. Мэдчихсэн юм уу? Аль хэзээ язааны тийм юм болоогүй юу? Оо. За за. Юм хүм идэж уу хүүгээ. Эй! Оо. Ид ид ид. Үгүй эгүй. Юу? Сэжигтэй хүн харагдвал надад хэлээрэй. Шээгээд ирье гэнэ. Биш. Тэг тэг. Биш ээ, биш. Сэжигтэй хүн харагдвал надад хэл дуулгаарай. Ээ. Энэ бас сонсгол муутай болоод ч.